Хамтдаа бүгд нь өглөөний минь. За, миний би Ховолтой аймгийн Дэгэр сумын харьяа. Үндэсний бие тамирын дээд сургуулийн төгсөгч, Монголын элит транспортын тамирчин, марафон гүйлтэй спортын мастер Зүгэл байна. 2017 оноос гүйлтэй спорт хичээлж эхэлсэн. 2020 оноос марафон гүйлтэй үндсэн шишээ хамтлаг зохицуулагч, дөрж чулуун багш болон шийдвэр чулуун багш нарыг авдаг бэлтгэл сургуультай тууштай задлаг. Анх бол ер нь бол багадаа гүү гэсэн тийм сонирхолтой байсан. Хамгийн би шатар даамдаг одоо амар дуртай байсан. Тэгээ шатар даамаар ер нь бас аймгийн аврагын тэмцээн урдаг үзэх амар сонирхолтой. Шатар даамаар 2 жил бол хожигдоод ахаар нэг жил. Ууж ууж нэг гүүгээд үзчихье. Тэгээ 1500 м гүйсэн чи 7 дугаар байрлал ороод. Тэгснээс амар гүйд юм байна гэж манай сумыг бас авчаад өгсөн. За 5000 м яг маань хамгийн тэмцээний хамгийн сүүлийн байсан. Ер нь гүйтийн тэмцээн бас амар гүйтийн тэмцээн хамгийн сүүлд нь болоо. 5000 м ороод даваа явахдаа чи бас найдар өгөх тэгээд. Тэгээд хамгийн бүх хүмүүсийг явуул хамгийн ганцаараа үлдчихээд тэгээд гүйс төрүүлжгээд алдсан. Амарсан. Бэлтгэл юм бол зөндөө авчихсан. Яаж юм ах вэ? Бэлтгэл юм бол баг хэмжээгээр бол ер нь бэлтгэл юм төлөв байгаад. Ер нь бэлтгэл юм бол авахгүй байг бол системтэй зөв бэлтгэл маш чухал, амар чухал. Тэр нэг зүйл. Миний хувьд бол будны бэлтгэл хийж байгаа багшчихсан байна. Одоо ахил юм шиг байсан. Анх гүйжсэн болохоор хөдөлмөрчөөс илүү бэлтгэл авах гэдээсэн. Нарийн дарж гүйг. Багшийн зааснаас илүү юм. Багшийн зааснаас илүү. Тэгээд бас өөрөө зохиож хийжсэн. Анх спортын мастер салгасан бүгд найр Солонгос улсын Суатын Пёнги хальт марафонд орж спорт мастер салган цаг 08 тэгдэг болж спорт мастер салган хийжсэн. 2022. Хагас марафоны шалгуунд болохоор спорт мастер цаг 08 тэгдэг төгшөөс олон улсын хэмжээний мастер цаг 6 8 төгшөө. Тэгэхээр чи энэ жил цаг 06:36 гүйсэн шүү дээ. Тэр одоо олон улс хийгээд 36 секунд яг дутуу тийм гүйлтээ сая энэ оны 1 сар. 1 сар. 1 сар. 1 сарын 5. Бүтэн 7 хоногийн бэлтгэл жилтэй бол 7 хоногийн 6 өдөр бэлтгэл хийдэг. Нэгдүгээр өдөр бол амралтай өдөр, хоёр дахь өдөр бортны бэлтгэл, гурав дахь өдөр холын бэлтгэл, хагас сайн дөрөв дэх өдөр бол зөөлөн бэлтгэл. Тэгээд тав дахь өдөр бас зөөлөн бэлтгэл, хагас сайнда бас бортны давтангуул, бүтэн сайнда темп өдөр буюу темп байдалтай. Темпор тий. Хагас сайнда зөөлөн, тэгээд бүтэн сайнда бас зөөлөн. Бортны бэлтгэл болсон. Өдөрт хэдэн удаа бэлтгэл хийх вэ? Өдрийн 2 бэлтгэл. Өглөө нэг Өглөө үтсэн бэлтгэл, орой үтсэн судлах. За, юу идэж болох вэ? Одоо мэрэгчлээ дээр. Хоол хүнсний хувьд бол бид нарт амттай 20 20 дэс хоол хүнс байдаггүй. Ерөнхийдөө өөрсдийн нүүрс ус уургийн хэмжээг зохицуулсан хоол хүнс. Өглөөд бол бид хоёр өдөг идэх, өдөртөө бол өөрийн сонголтоор дуртай. Хүссэн хоолой. Хүссэн хоолой. Нойрны хувьд яг вэ? Нойрсолтой хувьд бол бид нар үндсэн бэлтгэлийн дараа өдөр унтаад шөнө бас нойрсон. Өдөрт 2 удаа. Сэтгэлийн өвчин болох юм шүү. Бэлтгэлтэй нойр. Аа. Яг одоо хэдэн бүүзтэй? Нийт Одоо 8 цаг. 8 бүүзээ ээлжээд өмсөж байна тий. Одоо нөгөө бэлтгэлээс шалтгаалаад ямар зам дээр бас гүйх шалтгаалж гүйцэтгэж байна. Трак зам дээр болохоор арай өөр зориулт юм уу? Трак зам чинь манай үндсэн трак зам чинь эрзэн болохоор зуралт үүсэхгүй зад түлхэл нэг голдоо нэг голдоо. Ер нь хурдтай хүүхдээр маш хурдан сайжирна зүгээр боддоос. Анх болттой гэсэн одоо гарч Гар цухтаагаар цухтаасаа гал хамгийн түрүү гараар цухтаач бол тэгээ зайтай явсаар гал төрүүлэх гэж бодоод тэгж дуршдаг. Ихэд амар хурдан явж байгаа сүүл рүү унаад. Сүүл рүү тэгээ мэдхгүй тэгээд модсаар байдаг. Амар аваад хамраараа гарна гэж шүү дээ. Яг гүйж байхад бол тийм боломж байсан. Хэцүү байдаг. Амар аваад амаараа гарсан боломж. Тэр агаарын маш хамгийн өөр хамгийн сайнаар аваад ам гэсэн. Тэр хамгийн их боломжит хамгийн дээд хэмжээгээр авч байгаа. Амаараа жаам, хамраараа жаам, зэрэг аваад зэрэг жаам. Ер нь бол орчингийн ядралтаас өөрчлөлттэй үүсэж байгаа. Хан мөргөх гэж бодсон. Тэр үеийн бэлтгэлчдээс хамаардаг юм. Бэлтгэл одоо унтахаас өмнө 2 цагийн өмнө хоолой идэх юм. Эсвэл яг хоол хүнд хоол идчихээ шууд унтахгүй гэж юм. Тэгээд миний хувьд бол 0 бас 10 11 гэх унтдаг. Тэгээд өглөө 6 7 гэсэн. Ер нь хүн 7 цагийн нойр аваад биелүүлсээр юм. Swiss брендийн витаминуудыг ашигладаг. Мэдээж гүгээд маш их хөлс авч эрдсийг одоо тухайн цаг тухайн хугацаанд хэрэгтэй. Энэ нас орчин ширэмсэнд ашиглах юм л маш том. Миний хувьд мэдээж хамгийн том зорилго бол олимпик авлаа. Хамгийн анхлаар яг олимпиад орчиход болчихъя гэсэн. За тэгээс олимпиад орчиход мөрөд гэж хаанчлагдсан гэрээсээ гарч ирсэн. Одоо ч намайг юм. Мэдээж хэрэг олимпиад орж цаг нь орж ив шалгуур байгаа. Энэ бас нэлээд хүндэл санагдсан. Тэгээс пост хичээл. Ер нь бол 2028 32 оны олимпиад орсон төлөвлөгөө зорилготой. Одоо олимпиад ороход эрэгтэй тамирчид 2 цаг 06, эмэгтэй тамирчид 2.18. Хамгийн уран болсон Улаанбаатар марафонд яг одоо гүйжсэн 2021 оноос хойш Улаанбаатар марафонд жил болгон дараа 4 жил 21 дэх болсон. Жил жилээр дайрах болсон. Анх 2021 онд 9 дугаар байранд ороод дараа жил нь 6 дугаар байр, өмнө онд 4 дугаар, энэ жил дахиад 4 дугаар байранд орсон. Жилээс жил дайрах болсон. Хамгийн дурсамжтай нь энэ 20 онд Солонгос Сөүлд хагас марафонд орж ирсэн. Хамгийн туршлага болсон гэвэл сая сүүл энэ оны 1 сарын 5-наас Хятад болсон тэмцээн. Айгүй боломжтой юм шиг санагдсан. Цаг зав 36 гэх боломжгүй зүйл байхгүй юм. Маш орон аваад гоё бол. Би өнгөлтөлтэй хүмүүстэй бас байгаа. Тэгээ энэ бол маш чухал биш гэж бодсон. Яг тэгвэл за биеийг өөрчилж өөрөө бэлтгэл сургалт хийж байгаа. Сэргэлтийн хувьд бол мэдээж хэрэг нойр хоол авч байгаа. Миний хувьд бол яг мэдээж хэрэг илүү цагаар өөрийн биеийн хүчээр хасдаг юм. Одоо гал дээрсэн илүү эрзэнтэй